Орон нутгийн үзэгчтэй цаг үр төлбөр зочны ярилцлагаараа үргэлжлүүлж байна. Тэгэхээр 5 тулгын ордын үйлчлэхээс улсын хурлын тогтоолын төсөл гарсантай холбогдуулан мэд дэлгэрэнгүй ярилцлага бүрэхээр улсын хурлын гишүүн 5 тулгын гэрээнд дүнэлтөх ажлын хэсгийн ахлагч Эрдэнэ Чибэгт ярилцж байна. Танд орон нутгийн За 5 тулгын хөрөнгө оруулалтын гэрээг юу нь яагаад буцаах болсон бэ гэдэг энэ шалтгаанаас би эхлээд бас товч тайлбар суулсыг гэж бодож байна. Тэгээд хууль зөрчсөн гэж байгаа. Тэгэхээр тогтоолын төслийг дахин боловсруулах шалтгаан юу байсан бэ? За тэгэхээр 5 тулгын бүлэг орд газар бол жилдээ 30 сая тонн нүүрс экспортлоход 100 жилийн нөөцтэй. Ер нь бол Монгол улсын хамгийн том ордуудын нэг юм байгаа. Тэгэхээр энэ 5 тулгын ордыг цаашид хэрхэн ашиглах вэ? Ямар хөрөнгө оруулагчийг шалгуулах вэ гэдэг энэ гэрээг засгийн газар дээр боловсруулж авах явцад бол нэлээд олон алдаатай үйл ажиллагаа явуулсан байна гэж ажлын хэсгийн ахлагчийн хувьд бол дүгнэлт гаргасан байгаа л да. Тэгэхээр энэ дэр ямар алдаанууд гарсан бэ гэхээр нэгдүгээрт 5 тулгын энэ орд газрыг төслийн компани консорциумд 30 жилийн хугацаатаагаар өхөр болсон байгаа. 100%. А тэндээсээ зөвхөн 2% ашигыг л Монгол улс хүртэхээр За 30 жилийн дараагаар энэ төслийн компани хэрвээ одоо ашгаа олж дуусаагүй гэж үзэх юм бол дахиад 30 жилээр сунгахаар өөрөөр хэлбэл 60 жилийн хугацаатаагаар Монгол Улсын засгийн газар ямар ч хяналт тавих боломжгүйгээр энэ газар нутгаа төмөр замтаа нь цуг ингээд энержи ресурс болон хятадын төрийн өмчит шинхэ компани мэдлэлт өгөхөөр ийм гэр оруулж ирсэн л тэ. Энд бол Монгол Улсын үндэсний аюулгүй байдал болон бусад олон хууль тогтоомжуудыг бол зөрчсөн байдаг. Тийм учраас энэ гэрээн дээр хууль тогтоомжийн дагуу одоо дахин боловсруулж оруулж ирэх, дахин одоо хөрөнгө оруулагчийг шалгаруулах энэ даалгаврыг бол бид нар ажлын хэсгийн дүгнэлтээрээ гаргаж өгсөн баг. Улсын хурлын тогтоолын төслийг харж байхад 6 залт байна л да. Хамгийн ихний анхаарал татж байгаа зүйл бол бас хувь эзэмшилтэй холбоотой. Тэгэхээр Монголын одоо талд хувь эзэмшил ямар давуу тал гарч ирж байна вэ? 51% одоо хувийг эзэмшихээр болж байна гэж байгаа шүү дээ. Тэгэхээр төрийн өмчөд Эрдэнэс 5 толгой компани бол өнөөдөр 5 толгой орд газар дээр үйл ажиллагаагаа явуулж байгаа. За үйл ажиллагаа бол хэвэн явагдаж байгаа. За Эрдэнэс 5 толгой компани 20%-ийг Монгол улсын 2.5 сая иргэн эзэмшдэг. 2.5 тэрбум хувьцааг 2.5 сая иргэн эзэмшдэг. 500 гаруй аж ахуй нэгжүүд бол 5 толгой хувьцааг эзэмшдэг. Тэгэхээр Эрдэнэс 5 толгой бол Монгол улсын 2.5 сая иргэний төлөөлөн энд ажиллаж байгаа төрийн өмчит компаниа гэсэн үг л дээ. Харамсалтай нь гэрээ анх орж ирэхдээ бол Эрдэнэс 5 толгой компаниг энэ гэрээнд бол огт оролцуулахгүйгээр заасан байсан. Тийм учраас бид энэ тогтоолын төслөөрөө бол хит хитэн заалт бүхий үдирдэмжийг өгөхдөө хамгийн нэгдүгээрт нь энэ төрийн өмчит Эрдэнэс 5 толгой компани За энэ үйл 5 толгойг эзэмших хөрөнгө оруулалт хийх энэ үйл ажиллагааны 51-ээс доошгүй хувьд оролцож авах ёстой. Өөрөөр хэлбэл Монгол улсын төр ард иргэдтэйгээ хамтран энэ 5 толгойн ордын 51% эзэмшигч үргэлж байх ёстой гэдэг заалтыг оруулж гисэн байна. Төр 51% эзэмшигч аа иргэд бол 1072 хувьцаа маань ямар үр дүн авчрах болоо гэж байгаа ч тэгэхээр тогтоолын төсөл дээр яг 1072 хувьцаа эзэмшиж байгаа иргэдэд ямар давуу талыг бий болгож байна. За урд нь орж ирсэн гэрээн дээр бол энэ 1072 хувьцааг бол огт оруулаагүй. Ер нь засгийн газрын зүгээс бол 181-р тогтоолоор 2012 оны 5-р сард батлагдсан тогтоол байдаг. Энэ тогтоолоор Монгол улсын иргэдийн эзэмшиж байгаа хувьцаа. За дээрэс нь аж ахуй нэгжүүдийн эзэмшиж байгаа хувьцааг бол саналын эрхгүй байхаар заасан баг. Энэ бол одоо Монгол улсын засгийн газрын зүгээс ард иргэдийнхээ эсрэг хийж байгаа үйл ажиллагаа гэж бид харж байгаа юм л та. Тийм учраас энэ тогтоолын төслөөрөө бид энэ саналын эрхгүй болгосон байсан энэ хувьцааг бол саналын эрхтэй болгохоор өөрөөр хэлбэл тэр тогтоолыг хүчингү болгохоор оруулж гисэн байгаа. За хоёрдугаарт бол энэ хөрөнгө оруулалтын гэрээн дээр ард иргэдийн 1072 ширхэг хувьцааг ирээдүйд эдийн засгийн эргэлтэнд оруулах заалтыг заавал оруулж өгөхийг бол заасан байна. А 51% эзэмшил дээр төмөр замын суурь бүтцийг бас нэмж асуумаар байна л да. Тэгэхээр 5 тулгын ордтой төмөр замын суурь бүтц дандаа одоо хамт явж ирсэн анхаарал татсан асуудлын нэг байсан шүү дээ. Энэ дээр тогтоолын төсөлд юу ч тасгсан байна. За бид бол Монгол улсын газар нутаг дээр баригдах альт төмөр замын 51-ээс доошгүй хувийг Монголын төмөр зам компани төрийн өмчит Монголын төмөр зам компани бол заавал эзэмших ёстой гэдэг заалтыг оруулж өгсөн байгаа. За засгийн газраас анх орж ирсэн гэрээн дээр бол яг энэ стратегийн чухал ач холбогдол бүхий 5 толгоогоос гашин сухад хүртэлх 270 км төмөр замыг 30 жилийн хугацаатаагаар бол төслийн компанид 100% өгөхөөр за 30 жилийн дараагаар 51% нь Монгол улсад өгөхөөр 49% нь тухайн консорциумтай үргэлжлүүлэн үлдэхээр ийм гэр оруулж ирсэн л дээ. Тэгэхээр 30 жилийн хугацаанд бид
Монголын нутаг дэгүүр явж байгаа төмөр замдаа ямарч одоо хяналт тавьж чадахгүй, энэ төмөр замаа ашиглах ямарч боломжгүйгээр 100% одоо Хятадын Шинхуа болон Energy Resources компани консорциумд өгч байгаа гэдэг маань өөрөө Хятадын талаас төмөр зам маань өөрөө 100% хамралтай болох нь л гэсэн үг л дээ. Тийм учраас бид дараачийн гэрээг байгуулахдаа төмөр замын 51% бол тэр өөрөө заавал эзэмшнэ гэдэг ийм залтыг оруулж гисэн. Нүүрсний зах зээл дээр бол одоо хамгийн том хэрэглэгч гэвэл бүгд нарийн Хятад ард улс байна л та. Гэхдээ өмнөх хөрөнгө оруулалтын гэрээний төслөөс сарж явахад яг энэ гэрээгээр явах юм бол хэтэрхий нэг зах зээлээс хамааралтай болох гээд байна гэдэг ийм зүйлийг хэлж байсан. Тэгэхээр энэ эрсдлээс яаж хамгаалах вэ одоо? За энэ тогтоолын дөрөвдөг залтан дээр бол бид гуравдагч хөршийн бодлогыг заавал баримтлах ёстой. Өөрөөр хэлэх юм бол одоо 51% эрдэнэс 5 толгой компани өөрөө эзэмшээд 49% дээр орж ирэх хөрөнгө оруулагч дотор бол за Хятад улс, Орос улс, за цаашлбал гуравдагч хөршийн хөрш орнуудыг бол оролцуулах зүйтэй юм гэж үзэж байгаа. За ингэснээр болвол бид зөвхөн нэг улс руу нүүрсээ гаргаад авах биш, олон зах зээл дээр үргэлжлүүлэн нүүрсээ борлуулах эрх нь бол нэгдэх юма гэж харж байна. Тэгэхээр улсын хурлаас гаргасан энэхүү тогтоолын төсөл ер нь удирдамжийг чиглэл болгоод засгийн газар дараагийн хилцээртэ орхно гэж ингэж ойлгогдож байна л та. Одоо хилцээр яаж явагдах болоо? Богино жагсаалтад үлдсэн компани консорциумудаас дахин шалгаруулалт хийх гэсэн үг үү? Тэгэхээр ер нь бол энэ 5 толгойн гэрээний ажлын хэсгийн дүгнэлт өнгөрсөн жилийн 8-р сард гарсан байгаа л да. Тэгэхээр ажлын хэсгийн дүгнэлтээр бол яг энэ заалтуудыг бид нэр оруулж дүгнэлтэд гаргаж өгсөн. Тэгэхээр дүгнэлтийг удирдамж болгоод засгийн газар бол хөрөнгө оруулалтынхаа гэрээн дээр үржилүүлэн ажиллаж байгаа гэж бидний хувьд бол ойлгож байгаа. Гэхдээ дүгнэлт гэдэг бол хууль биш шүү дээ. Тийм учраас бид нэр энийг хуульчилж өгөх зүйтэй юм гэдэг үүднээс л энэ тогтоолын төслийг өргөн барьж байгаа. За тогтоолын төсөл бол удирдамж болж өгч байгаа гэсэн үг. Монгол улсын хууль тогтоомжинд нийцэж 5 толгойн гэрээ маань цаашид явна гэсэн үг. Тийм болохоор энэ 5 толгойн гэрээг бол ойрын хугацаанд за богино листэд үлдсэн одоо 8 компани байгаа шүү дээ. Тэрнийхээ хүрээнд дахин боловсруулад оруулж ирэх нь бол засгийн газарт нийлдэлтэй байгаа. За энэ үйл ажиллагааг бол үргэлжлүүлэн хийсээр байгаа гэж бид ойлгож байна. За танд баярлалаа. Үзэгчдээ бид цагийн үр төлбөрөөрөө 5 толгоон орд газартаа гэрээнд дүгнэлт гаргах ажлын хэсгийн ахлагч зав улсын хурлын гишүүн Хэрэгэн Чимэгтэй ярилцлаа.